За сайн мэцэн хүмүүд ээ. Өнөөдрийнхөө хичээлийг эхэлцгээе. За өнөөдрийн хичээлийн сэдэв бол нэгж шилжүүлэх гэдэг сэдвтэй хичээл байгаа. За энэ сэдвийн хүрээнд бид өмнөх ангиудаа бол уртыг хэмжих нэгж. За тэдгээрийн хоорондын хамаарал, мөн талбайг хэмжих нэгж, тэдгээрийн хоорондын хамаарал, за мөн хөндийг хэмжих нэгж, цаг хугацааг хэмжих нэгжийн талаар судалсан байгаа. За өнөөдрийн хичээл дээр бол бид нэр талбайг хэмжих нэгжүүд, мөн эзлэхүнийг хэмжих нэгжүүд, тэдгээрийн хоорондын хамаарал хэрхэн шилжүүлдэг. За эдгээр одоо нэг шилжүүлэхтэй холбоотой асуудлуудыг хэрхэн яаж шийдэж болох талаар үзэж судлах юм аа. За ингээд хичээлд орцгоё. За хүмүүст нэгж шилжүүлэх шаардлага бол өдр тутам байнга тулгарч байдаг. Жишээлх юм бол энэ зурган дээр одоо төрөл бүрийн мэрэгчлэлтэй хүмүүс байгааг харж байна. За барилгачин байна, инженер байна, гагнуурчин, эмч, за магадгүй багш, маш олон төрлийн мэрэгчлийн хүмүүс байна. Ер нь бол бүх төрлийн бүхэл мэрэгчлэлтэр бол нэгж шилжүүлэх асуудал байнга тулгарч байдаг. Тэгэхээр нэгж шилжүүлж сурна гэдэг маань ирээдүйд ямар ч мэрэгчлэлтэй болсон яах вэ? Бүх төрлийн мэрэгчлэлтэр энэ одоо чадвар хэрэг болдог учраас энэ бол маш чухал чадвар юм аа. За ингээд дэлхийн нийтээр ер нь ямар нэгжийн систем хэрэгэлдэг юм бол гэж. Ер нь бол альва улс үндэстэн бүр өөрийн одоо онцлог зааж төрөхтэй байдлаасаа шалтгаалаад өөр өөр юмс өрмөс онцлогтой химжил одоо нэгжийн системүүдийг ашигладаг. Жишээлх юм бол одоо Монгол нэгжийн систем гэхэд уртыг химжих нэгжийн төв, сүм, алт, дэлэм гэх мэтлэн маш баялаг химжээр одоо химжих нэгжүүдийг ашиглаж ирсэн байдаг. За тэгээд улс үндэстнүүд одоо хоорондоо одоо харилцах, одоо худалдаа наймыг хийх юм уу? Тим асуудал төр өөр өөр нэгжүүд мэн хоорондоо зөрөх тим асуудлууд тулгарч ирсэн. Ийм учраас одоо дэлхийн нийтлэрийн нэгжийн системтэй бол яадаг тийм шийдэл төрсэн байна. За ингээд дэлхийн нийтлэрээ систем гэж нэрлэгддэг тэр одоо нэгжийн системийг хэрэгжилж заньсан байна. Одоогор бол бидний өдөр тутмын хэрэгжилж байгаа нэгжийн систем бол систем байна. За ингээд өмнөх ангиуд бид нэгж шилжүүлэх тухай. За энд бол хөндийг хэмжих нэгж, уртыг хэмжих нэгжүүд самбар дарагдаж байна. За энэ нэгжүүдийн хоорондын хамаарлыг бол бид нар үзчихсэн учраас энд ногшиж яриад явах уу. За хэрхэн хооронд нь шилжүүлдэг вэ гэж. Жишээлх юм бол хөндийг хэмжих нэгжээс одоо нэгжийг за тонноос килограмм руу шилжүүлье. 1 тонн 1000 кг байдаг учраас 1000-аар үржүүлээд килограммын одоо тоо хутга нь гарч ирнэ. Килограммаар илэрхийлэх тоо хутга нь гарч ирнэ гэсэн үг. А буцаагаад килограммаас тонн руу шилжүүлэхдээ яах вэ? Энийний уруу үйлдэл буюу 1000-д хуваахад одоо тоонор илэрхийлсэн тоон хэмжээс нь гарч ирнэ гэсэн үг. За мөн килограммыг граммаар илэрхийлэхдээ 1000-аар үржүүлнэ. Ягаад гэвэл 1 кг 1000 грамм байдаг те. Уруу үйлдэл нь мөн саяныхтай адилхан. Гэх мэтлэнгээр бүх нэгжүүдийн хооронд шилжүүлэг хийж сурсан. За уртыг хэмжих нэгж дэр мөн адилхан. 1 км-т 1000 м байдаг учраас км-ийг метрлөөр шилжүүлэхдээ 1000-аар үржүүлээд метрээр илэрхийлсэн тоо утга гарч ирнэ. А уруу үйлдэл нь мөн адилхан. За метрийг сантиметр лөө 100-аар үржүүлдэг. Ягаад гэвэл 1 м 100 см байдаг шүү дээ. За уруу үйлдэл нь мөн адилхан. Гэх мэтлэнгээр хооронд нь шилжүүлэлт хийдэг. За мөн ингэж дистарааллуулахгүйгээр километрийг сантиметр шилжүүлэх шаардлага гарсан гэх юм бол 1000-аар үржүүлээд 100-аар үржүүлнэ гэдэг нь шууд 100 мянгаар үржүүлээд сантиметраар илэрхийлэх боломжтой гэсэн. За өнөөдрийн хичээл дээр бид нэр яг ингэж 100-аар үржүүлж мөн арын зэрэгтүүд хуваах тэр аргаас арай өөр нэг арга танилцсан. За жишээ болгоод дараах бодлогыг авч үзье. 3.2 кг-ыг граммаар илэрхийлэрэй гэж. За ингэхийн тулд дараах хөснөгтэйг авч үздэг. За хөснөгтэйгээ гол хэсэг тэр улаанаар дэмжигдсэн байгааг харж байгаа. Тухайн одоо хэмжигдэхүүний хэмжих үндсэн нэгжийг энэ дээрэ тодруулаад тавьчих. Хөндийг хэмжих нэгжийн одоо үндсэн нэгж нь бол грамм байдаг. Грамм гэдэг нэгж байдаг. За энэ дээрээс цаашаа хоёр тийш нь бол бусад нэгжүүдийг тавина. Жишээлх юм бол граммыг миллиграммар гэдэг одоо нэгж маань хоёр нүд алгасаад ийж байна. Өөрөөр хэлбэл грамм дахиад 10-аар үржээд 10-аар үржээд 3 удаа үржэхээр 1000 мг чинь 1 грамм байдаг шүү дээ. Тэгэхээр 10-аар үржээд 100-аар үржээд за 1000-аар үржэхээр энэ баган дээр ирнэ гэдэг утгаар тооцоолж ингэж тавина. За цаашаа мөн адилхан 3 удаа шилжээд килограмм гэдэг баган дээр очиж байгаа. За ингэж тооцоолж одоо нэгжүүдээ сонгож тавьдаг байна. За ингэж шилжүүлэх нэг шилжүүлэх ажиллаа эхлэе. За бид нэр килограммыг өөр одоо нэгжээр илэрхийлэх гэж байгаа. За тэгвэл килограмм гэдэг баг нь тодруулчихъя. За тэн дээр 3.2 гэх тэр 10-ын бутархан цэгээ тухайн баган дээр тавиад тэр цэгт одоо захирагдаад нөгөө тоо утга чинь тавигдна гэсэн үг. А гэхдээ энэ дээр нэг юм анхаарна. Нэг нүдэнд нэг л тоо бичигдэх хэрэгтэй. За килограмм гэдэг нүдэнд 3. За 10.2 гэж байгаа тий. 2 бол дараагийн
арайхан нүтэн тавигдлаа. Ингээд тоога байрлуулчлаа. За дараагийн алхам бол тэр 10 тийм бутархан цэгээ шилжүүлэх гэж байгаа нэгжийнхаа багн дээр шилжүүлнэ. За шилжүүллээ. Грам руу шилжүүлэх учраас бид нэр грам дээр авчирч тавьчлаа. За ингээд хоорондох зайгийн тэгэр бөглөжнө. Ингээд бидний одоо олох хэвээр тоо гараад ирсэн. Өөрөөр хэлбэл 3.2 кг нь 3200 грамтай тэнцүүгээд олчихлоо. За дараагийн уртыг хэмжих нэгж дээр нэг жишээ авч үзье. 27 мм-ийг метр рүү шилжүүл. Сая бол бид нэр их нэгжийг бага нэгж, том нэгжийг бага нэгж рүү шилжүүлсэн тийм ээ. Одоо тэгвэл бага нэгжийг том нэгж рүү шилжүүлж үзье. За 27 мм-ийг метрээр хэлэх гэж байгаа. За мөн хүчтэй зурлаа. Гол хэсэгт нь тухайн хэмжих түүний уртыг хэмжих одоо үндс нь нэгж байна. Метр, метрээр байрлууллаа. За тэгээ бусад нэгжүүдийг хоёр тийш нь байрлуулчихлаа. Жишээлх юм бол энд бол энийг орон гэж тооцоо явуулчих болно гэсэн үг. Энэ дециметр 10-аар үрж дециметр байдаг шүү дээ. 10 дециметр 1 метр байдаг шүү дээ. Дараагийн нүд нь сантиметр, дараагийн нүд нь миллиметр гэдэг. За ингээд нэгжүүдээ сонгоо байрлууллаа. За шилжүүлэх гэж байгаа нэгж маань 27 мм тийм миллиметр гэдэг багнаа идэвхжүүлсэн. За ингээд энэ дээр бутархан цэгээ байрлуулах хэрэгтэй. Гэтэл энэ бүхэл тоо байна. Бүхэл тоогоо тохиолдолд хамгийн төгсгөлд нь бутархан цэг байгаа гэж 10 дэх бутархан цэг байгаа гэж үздэг. За ингээд энэ дээр 7 гэдэг тоо зэгтэйгээ тавигдлаа. 2 гэдэг тоо урд нь ээж. Өөрөөр хэлбэл 27 гэдэг чинь 2 см 7 мм гэсэн үг шүү дээ. Энэ нүхснэгтэн дээр тодорхой харагдчих واخ. За энийг одоо метр лө шилжүүллээ. Метр гэдэг багн дээрээ бутархан цэгээ шилжүүлээд очичлаа. Одоо хоорондох зайгийн тэгэр дүрчлээ. За энэ дээр бол тэг байгаа урд нь тэг байгаа гэж ойлгож байна тийм ээ. За одоо миний олох хэвээр тоо бол тэг 1000-ийн 27. Өөрөөр хэлбэл 27 мм нь тэг 1000-ийн 27 метртэй тэнцүү байна гэсэн үг. За өшөө томруулад би миллиметрийг километр илэрхийлээрэ гэсэн байвал яах вэ? За яг саяныхтай ажиллах нь 27 мм километр илэрхийл. За 10 дэх бутархан цэг бол километр гэдэг баган дээр очих хэвээр. За хоорондох цайгийн тэгэр дүрглээ. Ингээд тэг 1 саяны 27 км-тэй тэнцүү байна. За, ингээд нэг шилжүүлэхтэй холбоотой дараах асуудал одоо бас байж болох юм. Нёгийг харьцан 500 масштабаар зурагдсан фалан зургийг ажиглаад цөөрмийн бодит талбайг ойролцоогоор олж болох уу? За, нёг болох нь хэдүүлээ үздцгээ. За, нёгийг харьцан 500 масштабаар зурагдсан гэдэг тэр өгөгдлөөс бид нэр яг юу гэж ойлгож болох вэ гэхээр 1 см одоо энэ зураг дээрх 1 см зай маань 500 см яг бодит хэмжээсийг илэрхийлж байна гэсэн. Өөрөөр хэлбэл газрын зураг гин план зураг маань тодорхой масштабаар бай тухайн одоо харьцаатай тэнцүү харьцаагаар багасгаж урсан зураг гэдэг шүү дээ. За тэгвэл 1 см 500 см бодит хэмжээсийг төлөөлж байгаа юм бол 1 см квадрат талбайтай тэр жижигхэн квадрат бол өргөлөөр 1 см талтай квадрат гэсэн үг шүү дээ. 500 үржүүлэх нь 500 см буюу 250 мянган см бодит одоо талбайн хэмжээг төлөөлж байгаа байна. За тэгвэл бид нэр ийм 1 см квадрат талбайтай жижиг квадрат нь бодит хэмжээс дээр 250 мянган см квадратыг илэрхийлж байгаа чинь. За тэгвэл тэр одоо 1 см квадрат талбайтай квадратаар энэ нуурынхаа зургийг хучие. 3 4 5 6 7 8 9 за гих мэтлэнгээр очичлаа. За энд яг жоохон баг зэрэг илүү дутуу гарсан бол их нүгэ шингээд тохирох бах нэгэнд бид нар ойролцоогоор олоораа гэсэн учраас баг зэргийн алдаа гарахт бол асуудал биш. За ингээд цаана нэгж ер нь бол талбай олно гэдэг тэр асуудал маань юу юм бэ гэхээр тухайн дүрсийг одоо яг нэгж талтай квадратаар хитэн ширхэг квадратаар очиж болох байл гэсэн асуудал гэсэн. За ингээд энд 18 ширхэг квадрат жижиг квадрат байна. Нэг жижиг квадрат нь бодит одоо байдал дээр 250 см квадратыг төлөөлж байгаа. За энэ хоёрын харьцаа бол 18 жижиг квадратыг мөн бодит байдал дээр харьцуулсан нуурын талбайтай харьцуулсан харьцаатай бол тэнцүү байх хэрэгтэй. Энэ маань бидний мэддэг пропорц байгааг анзаарч байгаа тийм ээ. За ингээ пропорц бодъё. Нэг бол бид нар бодож чадна. За бид нар нуурынхаа талбайг S гэж тэмдэглэжсэн байна тийм ээ. За ингээ 250 мянгыг үржүүлэх нь 18-ыг багах нь 1 гээд бодит байдал дээр энэ одоо нуур цөөрмийн талбай нь бол 4 сая 500 мянган см квадрат юм а гэж хариу гараад ирсэн. За тэгвэл цөөрмийн талбайг см квадратаар илэрхийлэх нь одоо хэр зохимжтой вэ?
Өөрөөр хэлбэл аливаа зүйлийг химжихтэй, илэрхийлэхтэй яг түүнд тохирсон нэг жиг сонгож авах нь бол их чухал байдаг. Цөөрмийн талбайн тухайд бол бид нэр метр квадратаар авбал арай илүү тохиромжтой, ойлгомжтой байж таараа, тийм ээ. За тэгвэл бид нэр сантиметр квадрат гэдэг нэг жиг метр квадрат руу шилжүүлэх асуудал бид нэр тулгарлаа гэсэн үг. За одоо тэгвэл энэ асуудал шийдчихье. За талбай нэг жиг одоо хэрхэн шилжүүлдэг бэ? За талбайн нэгжүүдийн хоорондын хамаарлыг бол бид нэр үзчихсэн. Энд одоо биччихсэн байна, тийм ээ. Өмнө үзсэн учраас суучаашаа явъя. За гааг метр квадрат руу шилжүүлэхдээ 10,000 гаар үржүүлдэг. Яагаад гэхээр 1 га гэдэг маань 100 метр талтай квадрат хэлбэртэй газар шүү дээ. Тэгэхээр 100 100 гаар үржих 10,000 байж таараа, тийм ээ. За тэгвэл буцаагаад метр квадратыг гаар руу шилжүүлэхдээ буцаагаад 10,000 та хувааж таарна. За метр квадратыг дециметр квадрат руу шилжүүлэхдээ 100 гаар үржүүлдэг. Уруу үйлдэл мөн адилхан хуваа. За гих мэтлэнгээр бүх нэгжүүдийн хооронд шилжилт хийж болно. За энэ дээр бол би одоо өргөн хэрэглэдэг нэгжүүд дээр шилжүүлэх хийж үзлээ. За түүнээс гадна би ингэж шат дараалан явахгүйгээр шууд одоо гааг дециметр квадрат руу шилжүүлэх юм бол 10,000-ыг үржүүлэх нь 100 гэд өргөлөл саяар үржүүлнэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээд шууд дециметр квадрат гэсэн нэгжээр илэрхийлэх боломжтой гэдгийг санаж авах. За манай асуудал бол 4,500,000 сантиметр квадратыг метр квадратаар илэрхийлэх ёстой. За ингээд бид нөгөө өмнөх хөснөгтийн хаалгыг ашиглая. За өмнө нь бол бид нэг химжээст химжигдэхүүнүүд дээр шилжүүлэх хийхдээ нэг нүдэнд нэг л тоох хэрэгтэй гэж үзэж ирсэн. А гэтэл энэ метр квадрат буюу талбай химжих нэгж мэнэ өөрөглөл нийлмэл химжигдэх юм бол одорч байгаа. Урт өргөнийг үржүүлж байгаа учраас хоёр зүйлээс хамаарж байгаа учраас яг ингээд нэг нэг нүдэнд бичих юм бол асар урт нүд болно. Тийм учраас үндсэн зарчим нь бол одоо адилхан. А гэхдээ энэ дээр бичлэг хийхдээ нэг жоох ялгаатай байдлаар авч үзье. За ингээд голын хэсэгтэр талбайн үндсэн нэгж буюу метр квадратыг тавилаа. За ажилтанд дециметр квадрат, сантиметр квадрат, миллиметр квадрат. За бид нэр сантиметр квадратыг шилжүүлэх гэж байгаа тийм ээ. Тийм учраас энэ дээр өмнө нь бол яг таслалаа тавиад нэг цифр тавьжсэн бол тоогоо бүтнээр нь тавьчихна. Нийлмэл химжигдэхүүнүүдийн хувьд л шүү дээ. За ингээд бүтнээр нь тавилаа. За энэ сантиметр квадратыг дециметр квадрат руу яаж шилжүүлдэг вэ? Энд харагдчихэ тийм ээ. 100 тувах хэрэгтэй. За 100 туваалаа. 100 тувахтар энэ арбтын батлагын цэг бол урагшаа хоёр орон шилждэгийг та нар мэдчихэж байгаа тийм шилжсэн байна. За дахиад дециметр квадрат метр квадрат руу шилжүүлье. Мөн 100 тувах хэвээр. 100 тувахаар дахиад хоёр орон урагшаа шилжнэ. За ингээд манай бодлогын хариу 450 метр квадрат гэж хараад ирлээ. Энийг бид нэр ингэж одоо дарааллуулж дамжуулж хийхгүйгээр шууд хийх бас боломжтой. 100-д 2 удаа аваад нэгдэж чинь 10-ын 4 зэрэгт хуваачиж яах гэсэн хуваачиж байгаа гэсэн үг. Шууд 10-ын 4 зэрэгт хуваахтар 4 орон урагшаа очиод цэг шилжээд энэ очиж. Үндсэн зарчим бол өмнөхтэй адилхан, харин бичгтээ жоох ялгаатай байна. За ингээд үүнтэй адилаар бусад нэгжүүдэд бас шилжүүлэг хийж болно. Жишээ нь метр квадратыг R гэдэг нэгж рүү шилжүүлэх юм бол 10-ын квадратад хувааж өглөө. Мөн 2 орон оо 10 тийм батрагаан тас цэг урагшаа явуулаа. За гаар руу шилжүүлэх юм бол дахиад километр л үгүй хэмжлэн. За мөн одоо том нэгжс жижиг нэгж рүүч бас шилжүүлж болно. Аа гэхдээ том нэгжс жижиг рүү шилжүүлэхдээ үржүүлдэг гэдгийг бид нэр санаж байгаа. А жижигэс том руу бол хувааж өгдөг 10-ын зэрэгтүүд хувааж өгдөг гэдэг юм байна, тийм ээ. За ингээд дараагийн одоо сэдвүүр оръё. Биетийн эзлэх. Эхний биетийн хувьд бол яг ижил хэмжээтэй кубудаас бүтсэн төрс байна. Энийн эзлэхүүнийг бол бид нэр маш хэлбэрхэн олж чадна. Хамгийн нүүрэн талын одоо хавтан дээр өргөшөө 4 утаашаа 5 шоо явсан байгаа учраас эхний нүүрний хавтан дээр бол 4 5 20 ширхэг шоо байна. Яг ижилхэн 3 хавтан байгаа учраас 23-аар жигтэр 60 ширхэг шоноос тогтчихъя. За нэгж шоогоо би 1 см талтай гэдээ аваад үзчих юм бол 4-ийг үржүүлэх нь 5 үржих нь 3 гэд 60 см куб гэж энэ битийн эзлэхүүн гарч ирлээ. За 2 дахь зургийн хувьд бол жижиг кубуудад хуваагаагүй хэрнээ урт өргөн өндөр нөгөөгдчихсэн байна. За энэ тохиолдолд эдгээр гурван химжээсийг хооронд нь үржүүлээд эзлэхүүн гардаг гэдгийг бид нэр үзсэн. За ингээд гурав үржүүлээд 45 см куб гарчээ. За тэгвэл саяны тохиолдолд бол бидний эзлэхүүнийн олсон бит бол тэгшин цэгт параллел фифт хэлбэртэй бит байсан. Энэ тохиолдолд бол бидний эзлэхүүнийг маш амархан олчихж чадчихвэ. Тэгвэл энэс өөр хэлбэртэй одоо бит байвал яах вэ гэдэг асуудал гарчихжээ. Жишээлх юм бол ийм асуудал байж болох юм. Эрдэмтэд нэгэн сорилын хэлтрхийг судлаж байсан.
За тэд сорилыг гимтээхгүйгээр тухайн сорилын эзлэхүүнийг олохтой шаардлага гэсэн. Гэхдээ яаж болох вэ гэж. За тэгвэл энийг олохын тулд устдаа шилэн хоргыг ашигладаг. За хангалттай устдаа байх хэрэгтэй тийм ээ. За тухайн биетээ ус руугаа хийлээ. Мэдээж ингэ ус руу хийхэд бол усны түвшин ихсэж таараа. За альва биетийг ус руу хийхэд өөрийнхөө эзлэхүнтэй тэнцүү хэмжээний ус усыг төрж гаргадаг гэдгийг физиктэр үзсэн байгаа. За одоо яг 7 дугаар ангитай бол тааг судалж байгаа бох. Энийг сайн мэдж байгаа тийм. Ямар нэртэй, ямар туршилттай гэдгийг ч маш сайн мэдж байгаа. За тэгэхээр одоо энэ туршилтын ихдээ нэг юм анхаарах хэрэгтэй. Нөгөө тухайн эзлэхүүнийн болгож байгаа биет усны түвшингээс дээш илүү гарчлахгүй, а бас яролт нь өрчлөхгүй гэдгийг санаж байгаа бох тийм. За ингээд дүрхэд яг өөртөө тэнцүү хэмжээний эзлэхүүнтэй усыг төрж гарна. Өөрөөр хэлбэл энэ түвшин нэмэгдээд хуучин байсан түвшин хоёрын хооронд энд нэг тэгш зэгт параллел хэв тарагдаж байгаа. Энэ тэгш зэгт жижигхэн дэр тэгш зэгт параллел хэв тийзлэх юм бол манай солирын эзлэхүүнтэй эзлэхэн гэсэн. За тэгвэл энийг олох маш хялбар. Савны өргөний хэмжлээ, уртыг хэмжлээ, АП гэдэг эмгэлчий. Усны түвшингийн өөрчлөлтийг СС гэдэг эмгэлчий. Тэгвэл энэ тэгш зэгт параллел хэв хэлбэртэй бий тийзлэх юм буюу тэр турж гаргасан усны хэмжээ маань эзлэх юм байна. А, Б, С гурвын үржүүрээж таар. За тэгтэр яг нь дурын одоо хэлбэр хэмжээтэй бий тийзлэхүүний бол энэ аргаар олжч болдог байна. За дэлгэрэнгүй энэ туршилтын талаар мэдээллийг физикийн хичээл дээр үзсэн учраас цаашаа явъя. За эзлэхүүний нэгжүүдийн хамаарлыг олъё гэж байгаа. За өмнө нь бид нэр квадратуудын нэгжийн хамаарлыг төмөн үзсэн. Одоо эзлэхүүн дээр ажиллая. За энэ зураг дээр жижиг шоонуудаас тогтсон юм том шоо байна. Куб байна. За тэрний энэ болон дээр хин нэг жижигхэн шоог томруулж авчираад энд харсан байна гэж төсөөлье тийм ээ. За тэгээд ингээд харсан чинь ирмгүүд нь бүгдээрээ 1 см байдаг куб байна. За тэгвэл энэ кубийг эзлэх юм бол 1 см куб. 1 см куб. За тэгвэл том куб хичнээн ширхэг юм жижиг кубоос тогтч байна гэдгийг тооллоо. За ийшээ 10 игнэв тийм ээ. Хөндлөн. За цаашаагаа мөн 10 игнэв. Тийм учраас энэ нүүрний хавтан дээр бол 10-ыг 10-аар өчгөр 100 ширхэг куб байж таараа. Доошо 10 игнэ 10 ийм хавтан явсан. Ингээд 110-аар өчгөр 1000 ширхэг кубэс энд том куб одоо бүтэж тогтсон байна гэсэн үг. За тэгвэл энэ дээр энэ кубийн эзлэхүүнийг олохын тулд урт өргөн өндрийг харьцуулдаг, урт өржүүлдэг. Урт өргөн өндрийн үржүүр бол 10-аар үржээ, дахиад 10-аар үржээр 1000 см куб. Энэ бол 1000 ширхэг жижиг кубэс тогтжээ гэж хэлж болж байна. Нөгөө талаас 10 см маань 1 дециметртэй тэнцүү шүү дээ. Тэгэхээр дециметрээр талбайг илэрхийлэх юм бол 1 дециметрийн үржих дециметр, үржих дециметр гээд 1 дециметр куб байна. Энэ бол 1 бити эзлэхүүний тухай ярьж байгаа учраас энэ хоёр хооронд тэнцүү гэсэн үг тийм ээ. За энэ дээрээс тэгвэл би 1 дециметр куб нь 1000 см кубтай тэнцүү байдаг юм байна гэдэг. Олж харлаа. Баталж харууллаа гэсэн үг. Тэгэхээр эндээс бид нэр юу гэж хэлэх хөөхтэр хоёр нэгжийн хооронд хамаарлыг бид нэр олоод нэчлэе гэсэн үг. За тэгвэл бусад нэгжүүдийн хамаарл бол яг үнтэй ижлэхнэр маш хялбархан болоод гарчих боломжтой. Жишээлх юм бол 1 метр куб куб эзлэхүүнтэй биетийг одоо хэдэн дециметр кубтай тэнцүү вэ гэдгийг олохын тулд яах нь вэ? 1 метр чинь 10 дециметрээс тогтно. За 10-ыг 3-аар оржүүлээд 1000 дециметр кубтай тэнцүү. Яг үнтэй ижлэх нэгжүүд нь л өөр гэсэн үг шүү дээ. За ингээд бус нэгжүүдийн хамаарлыг бол хялбархан олчих болно гэж. За ингээд хооронд нь яаж шилжүүлдэг юм бэ гэж. За километрийг метр куб руу шилжүүлдэг. Километр кубийг. За тэгвэл 1 км чинь 1000 м гэдэг. Тэгвэл ийм шоо байсан гэж үзэх юм бол яг уу. Нэг тийшээ 1000, 1000, 1000. 1000-ыг 3-аар удаа өрчгөхөөр 19 зэрэг болно гэсэн. За уран үйлдэл нь мөн ижлэх нь. За метр кубыг сантиметр куб руу шилжүүлээ. Мөн 1 метр 100 см байдаг тийм ээ. 103 удаа өрчгөхөөр 16 зэрэг болно. За 16 зэрэгээр үржүүлдэг уран үйлдэл адилхан. За гих мэтлэнгээр ингээд нэгжүүдийн хоорондын шилжилтийг бол маш ялбархнаар бид нэр хийж чадж байна гэсэн үг. За ингээд дараах асуудлыг авч үзье. Аквариумын суурин 60 см, харьцах нь 30 см, өндөр нь 40 см байв. Аквариумын багтаамжиг олоорой гэж. За бэдгүрт нь хоос аквариум 12 кг бол дөрөв устай үеийн жин олоорой гэж. За С нь бол аквариумд байсан усны хагасыг нь 40-30 харьцаатай суурьтай өөр аквариумд юулэхэд тэр юулсан аквариумын 3:1-тэй тэнцүү болж исэн бол энэ аквариумын хэдэн миллилитрийн багтаамжтай гэсэн юм уу асуултанд хариулгаа тийм ээ. За асуултанд хариулцгаая. За мэдээж ингэрэг аквариумын дүүртэл ус хийх учраас аквариумын эзлэхүүн бол 3 хэмжээс урт өргөн өндрийн үржүүр байж таараа маш хялбархан олж чадна. 60, 30, 40 үржүүр
72000 сантиметр куб байна. За тэгвэл шингэнийг бол бид нэр литр гэдэг нэгжээр бас хэмждэг тийм ээ. Тэгэхээр 1 дециметр куб излэхүүнтэй тэр шингэн буюу усыг одоо төлөөлүүлээд усыг бол авч үздэг. Шингэн болгом бол өөр өөр излэхүүнтэй нэгтаас хамаарал өөр өөр байдаг. Гэхдээ бид нэр 1 литр гэдгийг усаар авч үздэг тийм ээ. 1 дециметр куб излэхүүнтэй усыг 1 литр гэж тооцдог. Бидний нэг төрөөч ярьсан си системтэй тийм ээ. За ингээд энэ сантиметр кубыг литрээр илэрхийлье. За тэгвэл яг нөгөө өмнөх хүснэгтэй мөн ашиглая. За излэхүүний үндсэн нэгж бол юу аа? Метр куб байж таараа. За бусад нэгжүүдийг ингээд хүснэгтэн дээр байгуулчлаа. За бидний сантиметр кубыг шилжүүлэх гэж байгаа учраас энэ баг надад тодруллаа. За ингээд дециметр куб болгож шилжүүлэх ёстой. За нөгөө энэ бол бүр нийлмэл хэмжигдэх учраас яах нь вэ? Талбайтай юм ижлэхэн аргаар олно гэсэн үг. Бүтнээр нь тоогоо бичлээ тийм ээ. За энийг дециметр рүү шилжүүлэх юм бол 10^3 зэрэгтэд хуваа. Өөрөөр хэлбэл 1 дециметр куб нь 13 зэрэг сантиметр кубтай тэнцүү байдаг учраас. За энэ ингээд хавахтаар 72 гарч ирж байна тийм ээ. За тэгвэл манай энэ аквариумын излэхүүн маань 72 литр буюу 72 дециметр куб байсан байна. Литрээр илэрхийлвэл тийм ээ. За тэгвэл үүнтэй адилханар мөн одоо жижиг нэгж рүү шилжүүлж болж байна тийм ээ. Миллиметр куб руу шилжүүлэхийн тулд 10^3 зэрэгт үржүүлээд өгчин жижиг нэгж рүү шилжүүлж байгаа учраас. За ахаад дециметр кубээс метр куб руу шилжүүлэх юм бол 10^3 зэрэгт тувааг гэх мэтлэнгээр нь бусад нэгжүүдийн хооронд бол чөлөөтэй одоо шилжилт хийж болноо. За одоо бэдгэр асуулт тарилъя. За си системд 1 литр усны жинг 1 кг байдаг. Өөрөөр хэлбэл тэр усыг яагаад сонгож авсан бэ гэхээр 1 литр ус 1 дециметр куб эсвэлхүнтэй ус бол яг 1 кг байдаг учраас магадгүй энийг сонгож авсан байж болох юм тийм. За ийм байдаг байна. За тэгвэл хоос аквариум нь 12 дүүргээд ус хийж гэсэн үед жин ямар болох вэ гэж. Усны жин нэмэгдэж таараа. За усны излэхүүнийг бол бид нар олчихсон. 72 дециметр куб гээд 72 дециметр куб гэдэг чинь юу вэ? 72 литр гэсэн үг. Тэгвэл ус чинь 1 литр 1 кг байдаг юм чинь 72 кг жинтэй гэсэн үг. Одоо аквариумд хийсэн ус. За тэгвэл устай үед аквариумын жин нь 84 кг байна гэдгийг бид нар хэлбархан олж боллоо. За ингээд С асуултанд хариулцгаая. Аквариумдээс усыг хагасыг нь өөр аквариум биш та юусэн. А гэтэл тэр аквариумын 3/1-тэй тэнцүү болсон шүү дээ. За тэгвэл 1 литр нь одоо 1000 мл-тэй тэнцүү. 1 тонн 1000 литртэй тэнцүү тийм үү? За ингээд явах юм бол энийг тооцох юм бол за 72 литр усны хагас нь ихтэй яах нь 32 литр байж 36 литр байж таараа. За 36 литр маань нөгөө аквариумдаа бол 3/1 хэсгийг эзэлж байгаа шүү дээ. Тэгвэл аквариумын излэхүүнийг 3/1 рүү жүрхтэй 36 литр гарна. За энэ дээрээс V1-ийг олох юм бол одоо шинэ аквариумын излэхүүнийг V1 гэсэн шүү дээ. 36-3-аар жигтэр 180 литрийн одоо багтаамжтай аквариум байсан байна. За ингээд 180 литрийг миллилитр рүү шилжүүлнэ. Яг гэвэл хэдэн миллилитрийн багтаамжтай гэж асуусан учраас. За нөгөө хүсдэгтээ ашиглаа. Гол хэмжээсийг бол литр гэд авчий. За одоо ингээд литрээр илэрхийлсэн тохиолдолд бол одоо энэ хэмжигдэх юм байна. Хоёр хэмжээтэйч нэг болоо явчихж байгаа гэсэн үг тийм ээ. Литр. За 1000 миллилитр 1 литр болдог учраас 1 2 3 дахь шилжилтэн дээр миллилитрийг тавилаа. За дэц литр гэх хэмжлэнгээр хэмжүүлж болох юм. За ингээд литрийг миллилитр рүү шилжүүлэх гэж байгаа учраас цэгээ энэ дээр тавилаа тийм эхний аргаар явж болно гэсэн үг. За цэгтээ цахируулаад тоогоо 1 нүд тавьчлаа тийм ээ. За ингээд цэгээ миллилитр дээр авчир шилжүүллээ. Хоорондох цайг тэгэр дүүрглээ. Хэд болсон? 108,000 болсноо. Өөрөөр хэлбэл 108,000 миллилитр багтаамжтай аквариум байжээ гэж. За энийг бол яг үрж харгараа шууд 1000-аар үржүүлээд олчих бас болно. Бус нэгжрүүч бас адилхан шилжүүлэх боломжтой шүү дээ. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг ерөнхийдөө дүгнэж ярьчи. Өнөөдрийн хичээлээр бид нэр одоо олон улсын си системийн талаар товчхон бас дурдж үзлээ. Яагаад эргэлдэх бас нэг. За мөн нэг шилжүүлэх одоо хүснэгтийн арга гэж нэрлэе тийм ээ. Энэ аргыг бас шинэ аргыг суралцлаа. За дээр нь талбай, излэхүүний одоо хэмжих нэгжүүд тэдгээрийн хооронд нь шилжүүлэх талаар бол арга одоо суралцлаа гэсэн үг. За ингээ гэртээ дараах дасгалыг хийж
өнөөдөр хавчлыг баттаарай. Сурхчгийн 129-с 34-р удасны дугаар 6, 14, 17, 22, 30, 33 дугаар тасгалыг хий. За энэ доор нь тодруулж өгсөн энэ даалгавар бол 30 дугаар даалгавар байгаа. Энэ бол маш сонирхолтой үр дүн гаргах даалгавар байгаа. Заавал хийж үзээрэй. Одоо савруу нэг цагаар ус хоочиж явахад нэмэгдэж байгаа, нөгөө цагаар ус хоочиж байгаа. За тэгээд хоосон байсан аквариумд төгсний төвшин одоо ямар хугацааны дараа 10 см болох вэ гэдгийг олох хэрэгтэй. За ингээд өнөөдрийн хичээл маань энд хүрээд өндөрлж байна. Баярлалаа.